Ашлыг хэлээс сошин ярилцсан цагаар үргэлжлүүлж байна. Ахаа хамгийн чухал асуулт нь төлөвлөлт хэрэгтэй. Харин бүр үзэгчтэй манай хөтөлбөр. Тэр үзэгчтэй хөтөлбөр зочны цагаар үргэлжлүүлж байна. Дазгш тахын өдрийн мэндийг хүргэе. Хийгэл телевиз зочны ярилцсан цаг хөтөлбөрөөр үргэлжлэн таа бүхэнд хүрэхэд бэлэн боллоо. За өнөөдөр манай студиэд сангийн сайд Жавхлан үргэд ирсэн байна. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. За та бүхэн ч өдрийн мэндийг. За нэг тэргуунд бас бидний урилгыг хүлээн авсанд баярлалаа. Сүүлийн үед сошиал орчингоор Монгол улс одоо Шри-Ланк улсын араас дефолт зарлахад бэлэн боллоо гэдэг олон улсын эдийн засгийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг сувгуудын мэдээлэл гарч эхэллээ гэдэг одоо мэдээлэл тийм сошиал орчинд маш одоо хурдан тархаж байна л та. Энэ бол бас нэг талаараа ард иргэдэд айдас дагуулж байна. Бид нэгэнтээ бас засгийн газрын гишүүнийг студидтэй урьсан байгаа учраас энэ тэргуунд асуух асуулт Монгол улс үнэхээр дефолт зарлах гэдэг юм уу гэдэг дээр бас та яг сангийн сайдын хувьд мэдээлэл байр сууриа өгөөч ээ гэж байна. За баярлалаа. Үнэхээр сүүлийн хэд хоног энэ мэдээллүүдийн нэлийн хүчтэй тэмцэхэн байгуулалттай бүрдүүлж байна. За мөн өөрөө бас ингэж нэрцэрч явж байгаа шүү дээ. Тэгэхээр чи харахгүй өөрөө нэг эмзэг асуудал улс орны үндэсний эдийн засгийн аюулгүй байдлын асуудал байхгүй. Ийм асуудал хөндөгдвөл бид одоо засгийн газар дэд одоо шийдвэртэй хариу үнэн зөв тайлбарыг цаг тухайн бүрт өгж явах ёстой. За ингэж бас 2-3 хоног харсан юм. Энэ одоо хаанаас яаж явуулж ийн. За мэдээллийг сурвалжууд нь үнэн зөв байна уу гэдээ ингээд бас бид өөрсдөө хэмжин судалсан л та. Тэгэхээр одоо яг энэ цаг мөчид бид хариулт өгөх цаг нь болжээ. Тэгээд та бүхэн цаг гаргаж биднийг энэ ажиллагаанд урьсан бай талархлаа. За тэгэхээр энэ үрт гад засгийн газрын альва одоо бие даасан тусаар тогтсон улсын гадаад үртэй холбоотой дефолт гэдэг бол энэ маш муу мэдээ, маш муу зүйл. За сайн зүйл нь гэвэл Монгол улс ойрын жилүүдэд дефолтод орохгүй. За энийг Оюутны засгийн газар за сангийн сайдын зүгээс аль бие усаар энийг хэлж байгаа. За яагаад вэ гэхээр өнөөдөр үүссэн байгаа Монгол улсын нийт төр 33 тэрбум доллар засгийн газрын өр мөн 8.5 тэрбум доллар. За энэ үр жишээ нэг жилийн дотор бий болоогүй юм байна. Нэг жилийн дотор бий болоогүй. Энэ манай 1900 үндсэндээ 90 оноос хойш 92 93 оноос хойш Монгол улсын засгийн газрын өр байгаа. За мөн хувийн секторын өр байна. За засгийн газрын оролцоотой ийм өрүүд нийлээд өнөөдрийг хэмжээнд ийм болсон байгаа юм. За ерөнхийд нь өрийн эрсдлийн хэмжээгнээс нь бүтцээр нь харах юм бол хамгийн өндөр эрсдэлтэй бүтцтэй үе нь бол 2016-17 онд үе байсан. 17 он үед байсан. За тэр үед үндсэндээ дотоодын үр бүтээлтүуний 280%-тай тэнцгэр өрлөл 2.8 дахин илүү Монгол улсын нийт өр мөн ийм болж ирсэн байна. За тэр үед олон улсын валютын сан болон бусад олон улсын байгууллагаас маш хатуу одоо тохио өгсөн. За тэрнээс хойш Монгол улс мөн хөтөлбөрт орсон. Олон улсын валютын сангийн тусгай одоо шаардлагатай маш хатуу юм хөтөлбөрт орсон. За өөрөөр хэлбэл одоо машинаар бол журмын ашинд орсон гэсэн үг. Журмын ашинд орсон. За ингээд тэрнээс хойш өрөөдөрдийн тухай хуулаа бид маш нарийн чанга сахилгуудтайгаар мөрдөх маш том хариуцлагатай ийм бодлогын өмнө ирсэн гэсэн үг байхгүй. За ингээд энэс хойш бид үндсэндээ бид 3 дахь удаагийнхаа өрөөдөрдийн стратеги 3 жилээр явдаг. За 3 дахь стратеги рүүгээ сая бид 5 сард орлоо. За энэ хугацаанд манай өрөөдөрдийн стратегийн хүрээнд маш сайн сахилгуудтай явж ирсэн. Ингээд манай нийт өрийн засгийн газрын өрийн бүтэц сайжирж ирсэн. Мөн тэрийгээ дагаад хувийн секторуудын ч одоо зээлийн бүтэц чанар сайжирж ирж байгаа. Өөрөөр хэлбэл ерөөсөө юм байдаг. Аливаа улс орны нийт өрийн гол үзүүлэлт нь ерөөсөө засгийн газрын зээл гэсэн хэлэлцээ үзүүлэлт байдаг. Энийг харж аж хувийн секторуудын өрийн одоо хэмжээ бенчмарк нь тогтно. Эрсдлийн түвшин тогтоод ингэ явд юм байна. Төрөл засгийн газрын сахилгууд өөрөөр сур үзүүлэлт нь болдгоо гэсэн үг хэвгүй. За ингээд одоо жил өнгөрсөн оны жилийн эцсийн байдлаар 33.8 тэрбум доллар манай нийт улсын өр засгийн газрын үнэс засгийн газрын өр нь 8.5 тэрбум доллар. За энэ нэмэх нь манай оюутлын өр 12.5 тэрбум доллар үү. Ингээд банкуудын өр 1.6 тэрбум доллар, за бусад аж ахуйн нэгжүүдийн өр 5 орчим тэрбум доллар ийм байгаа. Манай засгийн газрын өр нийт өрний бүтц маань ерөөс маш тодорхой юм. Энийг бол маш бид ил тод
ай статистик мэдээлэл олон нийтэд ингэж тавьдаг. Олон улсын байгууллагуудын өмнө ч маань энэ үр ил тод байдаг. За мөн одоо засгийн газрын өмнө явж исэн гаргасан арилжааны зөвлөлтөд бондуудыг гаргах бүрд за мөн одоо урт хугацааны нэн өнгөлттэй одоо маш тааламжтай нөхцөлтэй ийм хөгжлийн зөвлөлүүдийг авахдаа бид одоо зөвхөн олон талт хөгжлийн түнш болсон байгууллагуудаас авдаг Азийн хөгжлийн банк, Дэлхийн банк, олон улсын валют санх гэдэг. Тэр байгууллагуудаа ч гэсэн одоо энэ тайлан тэнцлээ бид одоо байнга ил тоо тайлгаж явах үүрэгтэй байхгүй. За ингээд өнөөдөр би яагаад ойрын хугацаанд ойрын жилүүд бид дефолт болохгүй байгаа вэ гэж ямар үнэлэл хэлж байгаа гэхээр сайн тоонуудаа хэллээ. За эндээс энэ жил болон хойтон засгийн газар одоо төлөх ёстой тэр өрн одоо засгийн газар төлж чадахгүй хүрсэн ийм одоо санхүүгийн хариуцлага байхгүй. Байхгүй. За энийг бүр албан ёсоор хэлж байхгүй. За энэ жил 22 оны төсвийн тухай хуулийн дээр бид нар 136 сая долларын Чингис бондын үлдэгдлийг шууд төс өдрөө төлөх ийм одоо даалгавар авсан байна. За энийг бид 11 сарын сүүлээр төлнө. Ингэж төлснөөр нөгөө 12 онд авсан 1.5 тэрбум долларын Чингис бонд маань ингээд дуусч байгаа юм. Ингээд дуусч байгаа. Үндсэндээ энийг бид одоо төсвүүдэрээ ачаалал аваад ингээд төлж байгаа. А тэрнээс биш тэр 1.5 тэрбум доллар орж ирээд төсөл хөтөлбөр санхүүжүүлээд эргээд тэр хэмжээний өргөж өгөөд эргээд тэр хэмжээний одоо валют орж ирээд тэрийг өрнөлтлүүлсгээд ингээд төлж байгаа зүйл байхгүй. За энийг би дараа ярих гэж ингэж бодож байна. За ингээд энэ жилийн хувьд бол ийм байна. За эргэжлийн хувьд засгийн газрын баталгаатай нэг л өөр байгаа. Энэ юу вэ гэвэл одоо Монголын хөгжлийн банкын дээр байгаа 30 тэрбум йений самар бондын засгийн газрын баталгаатай өөр байгаа. Засгийн газрын баталгаатай өөр байгаа. За мөн 9 сарын 20 хойтон 9 сарын 25 самар бонд нь хойтон 12 сарын 25 ч юм. За хойтон 9 сарын 25-нд төлөх 23. Тийм мөн л одоо хөгжлийн банкны 500 сая долларын евро бонд ийм өрөөд байгаа. За эдгээр өрөөдийг хойтон бид зохицуулах ийм бас санхүүгийн хариуцлага ирж байгаа. За тэгэхээр одоо бид ихтэл төгс хийж чадна. Тэр нь юу вэ гэхээр хөгжлийн банкны засгийн газрын баталгаатай 30 тэрбумын йенийг хөгжлийн банк өөрө бүрэн төлж барагдуулна. Ийм санхүүгийн бүрэн боломжтой болж ирж байгаа. За энийг би өнөөдөр яагаад хэлж чадчихв юм? Яагаад нэгдүгээр үйлрэлт хэлж чадахгүй байсан бэ? За нэгдүгээр үйлрэлт бол хөгжлийн банкны баланс бол маш муу байсан. Маш муу байсан. Чанаргүй зээл. Маш муу байсан. 1.8-д эхний төрөнг чанаргүй зээлтэй иргэн төлөлт зүйлэн жил үндсэндээ зогссон юм байсан. За ингээд энэ дөр онцгой харгамж авсараа. Хагас жилийн хугацаанд 6 сарын 30-ны байдлаар үндсэндээ 480 тэрбум төгрөгийн бэлэн мөнгөний энэ төлбөр хийгдсэн баг. За тэрнээс хойш ингээд 500 гаруй тэрбум төлөвлөгчлөө. Оны эцэдгээр дор хаяж бид 800 тэрбум төгрөгийн төлбөр хийлгүүл. Чанаргүй зээлийг төлүүлнэ. За ингэснээр 30 тэрбумын йен мөн одоогийнхаа шарны 720 тэрбумын төрөв болж байгаа юм. Ингээд самар бондын төлбөр хийгдэл дахиад нэг жил гарсан. Жил нэг 5 сарын хугацаа байна. За одоогор бид үндсэндээ 3.2-ын төлөвлөлтсөн бай. Хөрөнгө төлбөр болгоцсон байна. Ингээд үлдсэн хугацаанд бүрэн төлөвлөлийг хөрөнгө төлбөр болгочихно гэсэн үг. Ингээд засгийн газрын одоо давхар өрнөс одоо хөгжлийн банк өөрөө гараа явчна гэсэн үг. За ингээд энэ жилийн агс жилийн хугацаанд хөгжлийн банк маань чанаргүй зээлээ ингэж сайн төлүүлээд 6 сарын 30-наар бидний төлүүлж байсан одоо санхүүгийн одоо баланс нь одоо ер сайн гарсан. Төлүүлж байснаа сайн гарсан. За он дуустал дор хаяж 800 тэрбум. За бидний зорж байгаа бол нэг их нэтвэргийн чанаргүй зээл төлүүлнэ гэсэн зорилготой байгаа. За энэ зорилготой хүрч чармааж ажиллана. За ингээд баланс мөн сайжирч гарах юм байна. Энэ оны жилийн эцсийн баланс сайжирч гарснаар бид нар хойтон дөрөвдөр үйлрэлт зохицуулт хийх энэ хоёрыг бүрэн одоо зохицуулт хийх боломжтой болж ирнэ гэсэн суур нөхцлүүд манд бүрднэ гэсэн. За ингээд засгийн газрын хувьд бол энэ жилийн хувьд хойтон жилийн хувьд олон улсын санхүүгийн зах зээл одоо өөрийн зах зээл дээр бид дефолт үүсэх ямар ч нөхцөл үүсэхгүй. За би энд яагаад 24 оныг ярихгүй байна вэ гэхээр энэ жил хойтон жилийн энэ санхүүгийн энэ одоо өрийн зохицуултуудыг бид хэрхэн хийж чадсанаар 24-ний асуудал шийдэгдэнэ гэсэн үг юм байна. За бид энийг одоо засгийн газрын хувьд амжилттай хийж чадж байна гэдгийг
одоо бардам хэлж чадна. Бардам хэлж чадна. За яагаад вэ гэхээр бид нодлон 21 онд 1 тэрбум долларын century төсөл хэрэгжүүлсэн. Century төсөл хэрэгжүүлсэн. Энэ төслийг амжилттай хэрэгжүүлснээр бид 1 тэрбум долларын доотлон 3.5 дэдлэн 4% ийм одоо бондор энэ жил төлөх төстөө байсан 1 тэрбум долларын үрийг 1 жилийн өмнө төлсөн. 1 жилийн өмнө төлсөн. Энэ жилийн өмнөж болсон шүү гэж бид энэ аргачлал авсан. Хэрвээ тэр одоо гэрээгөө бонд Чингис бондын энэ одоо 1 тэрбум долларын төлбөрийг энэ жил төлгөөсөн бол энэ тэрбум доллараар төв банкны валютын нөөц төр хасах дарамт төр сөрөг дарамт төр. Одоо 3 тэрбум дээрээ яаж барих вэ гэж байгаа юм хүнд алд зорилт үед дахиад 1 тэрбум долларын дарамт төр нэг гэдэг нь Монгол банкны хувьд бол үндсэндээ нөөцийн хувьд бол маш хүнд байдалд орохоор юм байсан. Сүүлд үед ч гэсэн ингээд дамдамаа маш хүчтэй нөлөөлөв. За ингээд 1 жилийн өмнө бид амжилттай арга хэмжээ авч чадсан. За тэгсний үр дүнд одоо өнгөрсөн оны баланс за мөн энэ ихний хоёр үлрэлийн одоо манай төлбөрийн тэнцэл болон өрийн зохицуулалтын арга хэмжээний үр дүнд 5-6 сард манай одоо 3 зээлч хэрэглэлийн компаниуд S&P Moody's за энэ 3 зээлч компани гуруулаа манай улсад болон хөгжлийн банкнд өмнөх зээлч зэрлэлийн үнэлгээг хэвээр нь хадгалсан. Нөө би доктортой гэдгийг хэвээр нь хадгалсан. Хэвээр нь хадгалсан гэсэн үг. За энэ бол маш том амжилт. Энэ жилийн хувьд бид ийм хүнд сорилттой үед экспорт ийм хязгаарлагдмал байгаа үед өрийн менежментэн дээр ийм үнэлгээ авах нь гэдэг нь бидний хувьд маш том амжилт. Дээрээс нь гадны зах зээл дээр гадны олон улсын санхүүгийн зах зээл дээр бидний доктортой байна гэж үнэл чадж байгаа үнэлгээ баггүй. Эннээс илүү одоо бид энийг гаргаж хэлэх баталгаа гэж бид байхгүй шүү дээ. За дээрэс нь манай одоо гадна талд идэвхтэй байгаа бондуудыг өгөөж манайтай ижил зэрэглэлтэй улсуудаас бид хамаагүй өндөр баг. Хамаагүй өндөр баг. Өөрөлд хамаагүй өгөөчтэй байгаа гэсэн үг. Хамаагүй өгөөчтэй байгаа гэсэн. Энийг одоо дурын одоо санхүүгийн мэдлэгт оюутнууд ороод энийг одоо өдөр тутам өглөө бүр хараад явах бүрэн боломжтой статистикуд байдаг байхгүй юу. Тэгэхээр ийм гол хоёр үзүүлэлт дээр бол бид санаа зовох зүйлгүй байгаа учраас энэ жил хойдн жил бид гадаад өрийн удирдлага дээр бол бид ангалтай сайн ингээд ямар нэг эрсдэл авчрахгүйгээр явна. За харин энэ хугацаанд бид яах ёстой вэ гэдэг дараагийн асуудал байхгүй юу. Энэ дараагийн бодлого асуудал өөрөөр хэлбэл энэ хугацаанд бид энэ хугацаанд бид гэрийн даалгавраа биелүүлэх ёстой. Тэрний үеийг бол бид 24-25 онуудад төлөвлөх ёстой дараагийн гадаад зээлүүдэд бид хэрхэн зохицуулт хийх үү, ямар хэмжээгийн төсөвдөр авч одоо өөрөөр хашаандаа оруулж ирээд төлөөд явах уу, ямар хэмжээгийн хугацааг нь урт тавиад хүүг нь багасгах явах уу гэдэг бэлтгэл ажиллагаа хангах ёстой. Өөрөөр бэлтгэл ажиллагаа хангах гэдэг нь олон нийтийн санхүүгийн зах зээлд бид уламжлалт нээлттэй байх ёстой. Болж байгаа өрийн удирдлагын стратеги бид нар хийж байгаа сайн зүйлүүд за ялангуяа хөгжлийн банкны торсон асуудлуудтай бид засгийн газар маань ийм эерэг үр дүн гартал арга хэмжээг авч чадчихээн гадаа зах зээлтэй ийм нээлттэй байна. Экспортын хэмжээ дээр ингэж одоо арга хэмжээ авч ажиллаж байна. Төлбөрийн тэнцэл байна одоо ингэж сайжирч байна. За бид нар одоо жилийн эцсэр жилийн дундуур ер нь бид нар 1.1 тэрбум доллараас давсан хэмжээний багдгүй 1.3 1.5 тэрбум доллар хүртэл ийм алдагдaltaй төлөвлөлт нэслэл гарах болов уу гэж бодсон. Тэрнээс харцсангүй баг гарсан. За энэ бол манай яг экспорт хэвийн хэмжээнд яваад гисний үр дүнд баггүй. Одоо бол бид жишээ нь нүүрсэн дээр 2019 он буюу манай яг нүүрс экспортын хамгийн оргил үедээ хүржсэн хэмжээнд өдөрт гараад ирсэн байгаа гэсэн үг. Гараад ирсэн баг. Энэ бол маш сайн үр дүн. Маш сайн үр дүн. Арин энийг одоо он дуустал хадгалах хэрэгтэй. Зарамсалтай зүйл сүүлийн өдрүүдэд манайдч тэр урт талдч тэр одоо ковидын тархалт нэлээдгүй нэмэгдээд байна. За гисэн хэдийч бид одоо дэглэмээ олон чангал нарийн сахиж байгаа үр дүнд урт талаас ямар ч зүйл ажиллаж авч байгаа тоогоо бууруулахгүй. За авны хэсэг хэмжээгээр нь бид тултлан гаргаж ингэж чадж байгаа. За тэгсний үр дүнд мөн одоо бисэл эн чинь бол манай төв банкны валютын нөөцөнд эргээр нөлөөлнө. Дээрээс нь манай төсвийн орлого бүрдүүлэлт одоо төсвийн бодлогот одоо энэ жил бид төсвийн бодлогоод бүрэн хэрэгжүүлэхэд гол суур ийм орлогын бүрдүүлэлт болж байна гэсэн үг юм байна. Монгол улс бас дефолт зарлахад ойрхон байна гэдэг мэдээллийг сонссон хүмүүст бид бас яг нэг сангийн сайда студидтэй ураад яг энэ одоо сая танаас сонссон энэ хоёр гаргалгааны хоёр жишээ бол одоо нэг талаараа маш сайн мэдээ байна л да. За мэдээж
авсан үрдөө тулгуурлаад төлөх төлөвлөгөөгөө ингээд мэдээж боловсруулаад за тэр бол яг төлөвлөгөөний дагуу явж байгаа. За нэг сайн мэдэн болохоор гадаадын компаниуд одоо манай дээр бол зээлийн иргэн төлөлтийн төлөвлөгөө бол ингээд сайн явж байгаа гэдэг баримтыг гаргаж өгсөн гэж байна шүү дээ. Энийг одоо жишээ нь хаанаас хэн яаж гаргаж өгдөө юм бол? Тэр одоо маань сая миний хэлсэн зээл чигсэрэл одоо кредит эйженси 3 байгууллагаас гаргаж байгаа хөөе. Энийг 3 байгууллагаас гаргаад дэлхийд аяар өргөн зах зээлээр дамжуулаад олон нийт нэлтэд зарладаг ийм мэдээлэл юм байна. За тэгэхэд энэ нэр нь юунд хэрэгтэй юм бэ? Энэ дараагийн асуулт гарна тийм. Тэгэхээр энэ маш чухал үзүүлэлт хаана хэрэглэгдэв гэхээр манай нийт улсын өрөнд хэрэглэгдэв. Одоо манай нийт улсын өр маань 33.8 тэрбум доллар тийм. За эндээс 8.5 нь засгийн газрын өр, 12.5 нь хоёулаа өр. За ингээд бусад манай аж ахуйн нэгжүүдийн маний үндсэндээ нэг 5 тэрбум доллар орчим дотор байдیں۔ За тэр хэдэд засгийн газраас бидний тусалж чадж байгаа одоо өнцгөл хийний орон зайн энэ юм байна. Өөрөлд засгийн газар нь өрийн удирдлагын стратеги маш сайн бариад зээл зэрэглэлийн хичнээн хэмжээгээ сайжруулж чадна. Тэдний өрийн зохицуултын боломж нь улам сайжирна. Хүүгээ багасгах чадна. Хугацаагаа урьцгах чадна. А тэдэнд одоо гадаа зах зээл өрөнгө оруулагчдын итгэл одоо илүү их сайжирна л гэсэн үг юм байна. Тэгэхээр цаашдаа 12 одоо бид 22 онд хадгалж чадлаа. 23 онд дахиад хадгалахыг бид чармааж ажиллана. Тэгэхч үүрэгтэй. 24 25 онд бас ингэх л үүрэгтэй юм байна. Тэгжээж бид 33 тэрбум энэ улсаараа бид өөрийнхөө менежментийг сайжруулах ийм боломж үүрдэг байхгүй. Тэгэхээр энэ одоо зээл зэрэглэлийн үнэлгээ бол бидний хамгийн чухал үнэлгээ. За яг энийгээ дагаад манай гадаад өрийн одоо өгөөжийн морь одоо илүү их сайн чанартай байх болно ол гэсэн үг. Өөрөөр илүү хөрөнгө оруулагчныг татгуйц байх болно гэсэн үг. За энэ дэр бас миний жишээ хэлье бөр бодтой жишээ. А сая ингээд нэг сараас эхлээд хөгжлийн банкд хөрсөн асууд бочгоод ирсэн. За төнгүүд нөгөө нэг хөгжлийн банкны өөрийнх нь самрын бонд байгаа. Самрын бонд бол яг хуу засгийн газрын баталгаатай л да. Тэгэд бол ингээд цаад хөрөнгө оруулагчнаар бол бас засгийн газрын баталгаатай учраас бол илүү 50 байна. А гэхдээ банк өөрөө бужигнаад эхлэх энэ үед за бид засгийн газар ер нь энийг төлөх чадвартай байгаа шүү гэдгийг харуулахыг зорьсон. Ингээд 3-4 сараас хөгжлийн банкны чанар хүсэлийн томоохон төлбөрүүд бас хийгдээд эхэлсэн. За энэ хөрөнгөлтийг бий болгоод за би Блумберг телевизээр өөрөө бичилж оролцоод самура бондын одоо бонд холдруудаас өрөнгө оруулагч манай үнцаас эзэмшигчнээс хандаж хэлсэн байгаа. За хөгжлийн банкны асуудал нэгэнт одоо олон нийтэд ингэ цацагтаа дэлхийн нэтэр юм мэдээ болж гарсан. За манай одоо өрөнгө оруулагч нар бол хүсвэл хугацаанаас наа үнцаас одоо бидэрт явуулаад мөнгө авч болно. Бид нар одоо ямар ч эрсдэлгүй мөнгө төлнө шүү гэд. За энэ мэдээг өргүүлсэн. За харин нааш тань бол тэндээс нэг ч одоо үнцаас буцааж дуудах хөрөнгө оруулагч гарч ирээгүй. Гарч ирээгүй. Энэ бол бас маш сайн хэрэг. Бид нар хэдийгээр төлөхөд бэлэн байсан ч гэсэн бидний өнөөдөр нэг толорч гэсэн хэрэгтэй байгаа учраас гарч явах урсгал маань засгийн газарт итгэл маань хэвээр байгаа учраас өрөнгө оруулагч маань бол үнцаас буцааж дуудаагүй. Тийм. Тэгэхээр гадна талдаа бол бид манай хөрөнгө оруулагчдад бидний засгийн газарт маань итгэсэн хэвээр байна. Итгэсэн хэвээр. Тэгэхээр бид нар өнөөдрийн хүртэл Монгол улс маань за одоо бид нар ус төржиж аль үед нь аль засгийн газар энэ өрийг нэмсэн аль үед нь төлөд байгаа гэж би юус огт ярихгүй байна шүү. Өнөөдрийн хүртэл зурсан энэ өрөө бид нар цаашаа яаж одоо зөв менежмент хийж улсын дефолт болохгүйгээр авч явах вэ гэдэг юм бол энэ бодлогын дотор бид нар гашилж байгаа байхгүй. Энийг гадна талаас бид нар энийг үнэлж байна гэсэн. За тэгэхээр ер нь гадаад өрөө бид цаашид одоо дефолт болох хэмжээнд очихгүйгээр авч гарах ерөөс хоёр арга зам байдаг. Онлайнч практикч ерөөс хоёр арга зам. Эннээс илүү одоо олон долоо гашлах гээд олон юм бодод хэрэггүй. Юу гэвэл өрөө төлж барагдуулах эсвэл дотоод нэг төлөвт нь өсгөх. Ийм л юм аа. За өрөө барьдуулах нь ойлгомжтой тийм ээ. За дотоод нэг төлөвт хэмжээгээ бид суура тэлнэ гэж яриад байна. Нөгөө шин сэргэлтийн бодлогоо бид дагаад суура тэлнэ гэж яриад байгаа юм өөр юм аахгүй. Өөрөлдвөл машин дээр ингээд 10 хил ачаа байна. Нөгөө машин 10 хилийн одоо энэ даацтай 10 тонн даацтай. Тэгвэл машин томсох хэрэгтэй байхгүй бид 20 тонны даацтай машинтай бол. Тэгэхээр нөгөө ачааж өнгөрөөд ирнэ гэдэг тийм ээ. Энэ бодлогоо бид нар бас илүү чухалчилж барьж явж байгаа. Яагаад гэвэл бид нэгэн өнөөдөр одоо энэ одоо 30 жилийн хугацаанд 1.8 жилийн настай байсан энэ одоо 20 засгийн газар маань ийм үрийг бий болгоцсон. Тэрнийх энэх гэж одоо бид гадна талтаа ярих ямар ч боломжгүй шүү дээ. Дотор талтаа өөрөө уус төржид эхлүүл энийг ингээ бүгд хаягтай. За тэрийг энэ одоо орхид
Тэгэхээр одоо бид цаашдаа энэ 33 тэрбум үрийг засгийн газрын 8.5 тэрбум үрийг 1 жилийн дотор 2 жилийн дотор төлж баригдуулж чадахгүйгээс хойш одоо бид тодорхой хэмжээнд жил бүр төсөв даах хэмжээгээр төлөө явна. Аа бусдыг нь бол хугацааг нь урьцаад хүүг нь багасгаад зохицуулт хийгээд ингэ явах юм байна. За тэр хооронд бид эдийн засгийн суурийг тэлээд энэ үрийн хэмжээг том томсоо эдийн засагт айлуулах багасгаж шингээж явах нь одоо бидний одоо бас дунд хугацааны нөгөө одоо зэрэгцсэн том бодлого маань өөр энэ багс таахгүй. За дээрээс мэдээлэлтэй сайд очлоо. Одоо яг энэ мэдээлэл гарсантай холбоотойгоор эдийн засагчид өөр өөрсдийнхөө бас байр суурийг илэрхийлээд эхэлсэн. За эдийн засагчид бол мэдээж яг энгийн одоо ард иргэд бид нартай харьцуулаад бол тодорхой санхүүгийн ойлголт мэдээлэлтэй хүмүүс байх байх гэж бодож байна. А тэгэнгүүт Монгол улсын эдийн засгийн тогтолцоо бас нэг улсаас хамааралтай яг ийм цаг үед бол яг одоо л нэг дөрвтэй алхам хийж засгийн газар одоо л нэг дөрвтэй шийдвэр гаргахгүй бол бид нар одоо мэдгүй дефолт умлаа гэдэг байр суурийг эдийн засагчид илэрхийлээд умлаа л да. Тэгээд яг үнэ. Тэр ерөөсөө л ийм аахгүй. Манай гадаад өөр нэмэгдсэн хэмжээ маань ерөөсөө манай төлбөрийн төслийн асуудал ба. Төлбөрийн төсөл өөрөө баг алдагдaltaй явж ирсэн учраас энэ зүрэг бид нар зээл авч нөхөхсөр арга байхгүй. Тэр төлбөрийн төслийн зүрэг алдагдлын хаанаас явдаг гэхээр манай ерөөсөө одоо үйлдвэрлэлийн хөвцөлт баг. Үйлдвэрлэлийн хөвцөлт. Манайх ерөөсөө худалдааны эдийн засагт. Худалдааны эдийн засагт үйлдвэрлэлийн хөвцөлт. Дотоод төвдөх үйлдвэрлэлийн хөвцөлт маш бага хувьтай. 20-30%. За 70% нь худалдааны эдийн засгаар явдаг. Ийм байхгүй. Тэгэхээр бид цаашдаа одоо тэр эдийн засгийн тухай хэлж штт аргаа бараал одоо өрийн өрөөр төлдөг. Энэ амьдрал хэзээ нэг хүртэл үргэлжлэх вэ гэхээр төлбөрийн тэнцвэр нь хэзээ ашигтай гардаг болсон тий. Хэзээ бид гаднаас одоо хэрлээгээ худалдаж авахгүй дотооддоо үйлдвэрлээд дээрээс нь нэмээд экспортлдог болсон тэр цагт л бид өрийн өрөөр төлдөггүй харин ч бусд нөөцөө илүүдл нөөцөө зээл хэмжээнд очих. Тийм л одоо зурлал багхгүй. За тэгэхээр тэр хугацаа нь хэзээ юм бэ? Энэ бол тэр хугацааг бид айлуулах, наашлуулах одоо зорилго мань энэ яг шин сэрэлтийн 6 бод одоо бодлох мал юусэн энэ юм баг. Өөрөөр бид нэ суурэ тэлье. За энэ хоорондоо бид төлбөрийн тэнцлээ эрилжүүлье. Тэгсэн дэ үйлдвэрлэлийн худалдааны тэнцсээс үйлдвэрлэлийн тэнцсэг рүү орж ирье. Гэтэл ийм санаа багхгүй. За эндээс одоо бид нэгдүгээр бомтын сэргэлт юм байна. Ажилт үзүүлэлт юм байна. За мөн энэ хоёрыг дэмжих нь эрчим хүчний хязгаарлалт. За нөгөө хөр нь бол ингээд бус нь бол нийгмийн шинжтэй тийм нөгөө хөгжил за төрийн бүтээмж гээд гэхдээ төрийн бүтээмж маш чухал. Энэ төрийн энэ одоо хүн суртал явлаг хэл ах бол энэ тогтолцооны буруу энэ бүх юм чинь бол бүгдийнхээ нэг өдрөл баллаж байна. Тийм учраас энэ одоо шин сэргэлтийн 6 бодлого гэдэг юм байна. Энэ одоо л ер нь бол асуурач их юм байхгүй. Ерөөсөө шууд энэ өрийн удирдлага хэзээ сайжрах вэ? Хэзээ бид нэ өрнөөс ангижиж гарах вэ? Гэдэг энэ шин сэргэлтийн 6 бодлогын хэрэгжилт хэзээ амжилттай явах вэ гэдэгт шууд одоо он цаг хугацааны шууд үйлдэж байна. Ийм л зүйл. Төлбөрийн тэнцэл мэн одоо төлбөрийн тэнцлийн мэн зүрэн тийг бол бид ашигтай болоогүй цагт энэ өрийн удирдлага мэн одоо бүрэн төгс болж одоо өрөвлөл өрийг өрөөр дарддаггүй тийм ийм юм зөвхөн одоо хөгжлийн зээл авдаг. А тэрнээс биш хөгжлийн зээл авсан ч тэр арилжааны зээл авсан ч тэр урдах өрөндөө хогс ороодоо явчихдаг. Тэр эдийн засгийн бүтцтэй бид өнөөдөр бол болоогүй байгаа байхгүй болоогүй байгаа. Энэ хүнд үед ямар ч үсэн бид нар одоо сахилга батаа зүв барьж чадсанаар өрөвлөлд дахиж өрөө нэмэхгүй. А суур бүтцээ нэмснээр энэ өрөө бид нар одоо чанарын сайжруулж явж байгаа. Ийм цаг үед манай засгийн газар ажиллаж байгаа гэсэн үг. За дээрээс нь 1990 оноос хойш үеийн засгийн газрыг харах юм бол одоо өр төлөх хамгийн өндөр ачаалттай 4 жил нь манай энэ одоо энэ 2024 он юм баг. 2024 он. За 22-оос бүр 25 оныг оруулах юм бол ингээд бүр 13 тэрбум доллар гээд улсаараа шүү улсаараа. А засгийн газрын хувьд бол 4 орчим тэрбум юм баг. Тэгэхээр манай засгийн газрын хувьд бол хамгийн хүнд ачаалттай үед нь явж байна. Өрийн хэмжээний үед тэр нь бас мөн эдийн засгийн хувьд маш сорилттой хүнд үед яг ингэ давхцаж байгаа байхгүй шүү дээ. Бидний ярилцсан хугацаа өндөрлөж байна л да. Тэгээ яг ярилцсан төсөл би танаас товчхон нэг ганц зүйлийг тодруулах гэж. За мэдээж гшин сэрэглэлийн бодлогыг хэрэгжүүлээд бид нар яг төлбөрийн тэнцлээ дэше нэмэх рүү ингэж эхлүүлэх нэмэх болгож эхлүүлэх тэр цаг хугацааг
хамгийн наадлын тий одоо төлөвлөгөө бол байгаа шүү дээ мэдээч те сар жил ингээд үлдэрлийн төлөвлөгөөнүүд бол байгаа бах төлөвлөгөөний дагуу тий тэгэхээр энэ тийм амархан даалгавар биш ийм амархан даалгавар биш өөрөлд дотоод нүтээгдэхүүнийхээ бид нар дөнгөж 20% хөрөхгүй бид нар үйлдвэрлэлийн эдийн засаг та 70% улдааны эдийн засаг за тэгэхээр тэр 20-ыг л 50 болгож явуулж гэнэ гэсэн үг шүү дээ тэгэхээр бидэнд энд ер нь Шинжилгээний бодлого маань бид 2030 он хүртэл хэрэгжүүлнэ гэж байгаа. 2030 өөрөлдөл бид нар алсын хараа 2050 урт хугацааныхаа хөтөлбөрийг амжилттай хэрэгжүүлэх эдийн засгийн суурь нөхцөлийг бүрдүүлэх гарааны 10 жилийн эдийн засгийн тохиргооны жилүүд байхгүй. Тэр ерөөс 2030 он гэхэд бид манай төлбөрийн тэнцэл ер нь тэг болж ирнэ гэж бид ийм зорилт авч ажиллаж байгаа. За маш их баярлалаа. Тэгээд бид Монгол улс бас дефолт зарлах улс орны тэргүй хүнд нь явж байгаа гэдэг мэдээлэлтэй холбоотойгоор студидтэй сангийн сайд Жавхланг урьж авчирч үсэд байгаа нөхцөл байдлаа холбоотой мэдээллийг та бүхэнд өрлөө. Бидний урлаг үйл ажиллагаа танд баярлалаа ажиллаа амжилт хүсье. Та бүхэнсэн баярлалаа. 25 минут маш хурдан өнгөрч байна. Өөр чинь өөр ярих зүйлүүд ч нэлээд байлаа. Баярлалаа. Харин тийм байна. Заавал зөвхөн та бүхэн дийгэл хэлээс сошин ярилцсан цаг үрлээ. Анхаарлаа хандуулсан хамт тасанд баярлалаа.